За Улаанбаатар хотоос шөнийн 3 цагт хөдлөд өглөө сайхан нар мандж байна. За энэ бол Багнуураас хойшо мөнгөн мартал руу явж байгаа. За эндээс их таваа уруудж байгаа байдал байна. Их таваа олм нэлээ тийм бас цас ихтэй уулгаатай сайн бэлтгэлтэй л уруудахгүй. Энд дөрүүлж байгаа юм уу? Бас хэцүү газар байлээ. Онгийн халуун аршин дээр ирсэн байдал байна. Халуун аршинаас баруун талд нь ингээд сайхан засцсан. Хүмүүс сонголоход бэлдсэн юм модон дүнзэн байшингууд байдаг юм байлээ. За энэ чи бол эхлээд бүхэлээ хүмүүс нь явахдаа огсоосан цагийн ирэх хүмүүстэй төлөөд төш усыг бэлдэж орхидаг тийм сайхан одоо жаншилх юм уу? Тэм юм байт юм лээ. Аа, яс. Та хэн юм бэ? Үгүй юм аа. Энэ юу нэ? Юу нэ? Аа, энэг. Энэг. Тэ чүд. А шамбар мөн гэж. Эмэгтэй чүдэн шамбар. За чи юу гэж байна? Агадлын халуун. Ачилсан халуун. Энэ юу нэ? Бор шар бүр чи зам байна. Яг маань. Яг зөвхөн утга утга гэж яа. Тийм шүү дээ. Яа, нөгөө хэдээс орцсон юм биш. Орцсон юм шүү. Ван. Оо, энэ. Сав шүү дээ. Анан голын сав газрын зөвлөлийн санхүүжилт дээр тогтчлоо. Зөвлөлийн энэ зүгт. Энд гэхдээ яг уус аа уус сонсож байна. Цагаан л ийшээ. Ашаанд орчоод ашааны нэг хавуудад авсан. За. За, энэ нэр услахаа. Бас ингэ төгсөлчихсэн. Готлоорцоо тайлбар тавьчихтээ юм байна. Энэ ингэ нэр услах бас. Та талах юм байна нөгөө бас тавангай хац байгаа юм уу салхихгүй тогтох. За, нэг хат тавьж байгаа хүмүүс. Туршлагатай хүмүүс тэр урд доор орсон. Цастай болно. Цастай. Аятай бол. Нэн дээр отхон дэнгэр гэж андуурч хэлсэн байна. Бурхан алдуу харахан харагдаж байна. Энэ том отхон дэнгэр. Т
За яс. Цайт чинь. Балдан байдаа юм гэж хэлсэн чи. Энэ албаар. Зэрэг ингээ 9 удаг гэсэн. Энэ 9-ээс илүү байгаа юм биш тээ. Дөрөв, 5, 6, 7. 11. 5, 6, 7, 8, 9, 11 юм биш үү? За, дээр оос юм. За за. Хүчлэгээ дасглаа. Алшанд очичоод нэг онцоо буцаад их таагаа өгсөж байгаа байтлаа. За явсан машинаас гандаа эмти дугуйтай шаврын дугуйтай болохоор энэ өксүр халтрага гулгатай газар гарахад нэлээд бэрх байсан. За дараа дараагийн явж байгаа хүмүүс бол бүгд сайхан. Цэптэй тэр цума гинжин өөртөөгөө дугуй таасан цэптэй очих явах хэрэгтэй юм билээ шүү. За энэ дээр бол сайхан замаа. Гэлээсэн мөснөө давгар тавраг нь янзалж байна. Өөр замаар өхсөх гэж үзсэн боловч бас гарч чадаагүй. За ингээд ороо нь гинжтэй цэптэй 69-аар татаж гаргасаа ингээд сайхан аялаад ирсэн.